Als God goed in de tucht. Een keertje. Alperan, ik zing hem zo de lee. Dan ik ding die naar de hand. Havin zit gesteld. Dat boon nu toch terra zu de lee. Als! Why men say only fools fall in love, but I can't help. Zaza, never mind, I will find someone like you. Ooh, I wish nothing. Atomen to city. Сайхан байна да. Адуучин би жаргаж явна. Тэнгэрхүү энэ хайрыг. Хара болж байгаа мó? Юу лээ? Та бас би чинь хүсэж байна. Орон зай цаг хугацаа бидний донд орон шаврын хаалта. Хажуудан байсан бол тэгвэл чаваад шууднаа. 24 цаг хангалттай. 24 цаг чиний сонсох дуртай хөгжмөө нү тийм үе. 24 цаг, 24 цаг. Feel no stress. Назар. Гой хөгжим хаа. Гой хөгжим хийн. Би ганцаараа явъя. Одоо цогэ би чаддаггүй. Би ганцаараа явъя. Дэбэд дуулж үзлээ. Өөрөө өөрхөн туу ганц дуулаад үзчихэ. Өөрхөн туу одоо өөрхөн хэмжээ дуулж чадах нь үзье. За явсаа. Хэсэ дуулж чаддаг шээ. Чамаг байхгүй боломтч амрах надад зааж чадахгүй мэнэ. Бойли. Panasonic after getting on it, sweet microphone, mix compassion tonic, kitchen sick at Japone. Panasonic, poison sonic, cooking dicket tonic, catch it, have a coach, some was atonic. I'm tiny, vapor, bass, at the stonic. I'm with the sword, of the sonic, touch it, check my horse, the kimmy, talk to sonic, sorry, that's torture. Or the sword, bargain sword, fell up, put it to the Japan, that chin. But what, let's check out the door, but what, hip hop, so sing and the track, sing it at your side. Атал тэний хийх го бат камра арахтай зүн сарахтай чиний чихэн латтай ахсан та тогтоо тогтоос мэдэхгүй ам айлгүй цогтоо амир том син грам тусын димдраа дасан мэд чиний ам том чин чатхи ижин залан гүй бизин бизин чисэн хэлэн үгээр дотор байгаа зүйлээ хэлэн илэрхийлэн түгэ нүрэ түгэ их зүйлэн нэг түгэ дайрстаа кемэч түгэ шэр түгэ миний райм хэлэн чан хэлэн чан бусад дарны холоос хахын голоос Мужинг айдэрхүү засаг сургал юмнэлгүй Далтан болгах самын үү тэр чиг арай миний хүү Рэпер бас рэмпер миний темпер болон эмпер амир олон Мюзик эмпер болон нэлм шэмпер кэмпер жок створ Эмпер дэк спарт айлин пирэ тар дис флак ин тап стар Буарнан аблок түрсэн өдрин тоор шат бадоол Гэс скай дэс лас паспор Шатры мастер шашны фастер Ганцарин катастер бад мастер Бир Шекспир жанатар Гэс спартак эмдэрлэн барта Искандар Эдэшон бослан эфрэнц он зайшир Дуд амшир бут амшир Гах амшир гах амшир Бугдэй хатан дондам долон Чуткур шолдам мүгни толдам Олам болон айсур Паардин давар Таур бэлэн таур арсаур намар хаур бичвэрийн саут мутаа тимплас вэжүүд цэлэд вэжүүс Зуга сингл сингл жингл бэл сэлэг үшэг бэлэг мушэг үхэн дарах нууц бүс кэмбо манад лэхэн тогаанас